Үгүй чи бас энд юу хийж байгаа юм? Хүний хараар хутга шааж явдаг. Олиггүй хүн бай. Ээж, юу хийж байгаа? Ээж нь хийх юмгүй сууж л байна. Энд харин тантай нэг хүн утсаар яригээд. Хэн бэ миний хөө? Би сайн мэдэхгүй байна ээж. Тантай л яригнэ. Та хэлүүхэн сонсож байгаа. Чанга хэдэн үгээ хэлийгээ сэтгэл зүрхээ зориулан би залгаж сонсооч намайг үжээ минь ээ. Амбасан дурсамж бүрээ сэтгэлдээ үр тадаглаад чамайг би пэсэ сарсан зүрх тогтолж дуу бадаглаа. Учирсан хаврын тэр үе одоо ч тэр хадаастай зүрхний гүнд хөшөрсөж минийхээ нүдэн чимэн үзэлсэн төгөлдөр гэрэл гэлгэн олон жил зүрхэндээ хадгалж явжээ. Ганцаараа хорвоог би туулах болжээ. Эцэстээ сэтгэлээ чамдаа би нээ эргээд нэг харалдаа гүжээ минь ээ. Улаахан уруулны чинь задах үзэсгэлэн хിവэрэ Үдэж таарсан харин тэр нэлээн том болсон байна лээ. Та хаана байгаа вэ? Уучиндаа байгаа биз дээ. Ганцаараа үлдсэн гэсэн сэтгэлийн шархан зүгээр биз дээ. Хүүжээ минь дээ, одоо чи минь гарч ирдэг нь юуных вэ? Чамайг ч гэсэн санадаг байсан сэтгэлээсээ юу нуух вэ? Одоо бүх зүйл оройтсон хөө тус тусынхаа цайгаа луй. Бүр хүүхдээсээ санаа зовцгооё сэтгэлүүдээ дотроо нууя. Ээж, таны нас л явсан болохоос сэтгэл чинь дагаа хөгшрөөгүй шүү дээ. Үгүй та нар чинь юу яриад байна хөөхтүүд минь? Насны бүсэнд цайгаа хувааж уух хөгшин байвал зүгээр юм биш үү дээ ээж. За, наашрээ хүрээд ир ээж. Нэг газар хамт очъё. Чамтайгаа би галгаалантаа бадраа юу гэж зориглоод чамайг гэсэн сэтгэл зүрх цээжин дотор оргилоод хөөрхөн хэдэн хүүхдүүдээр байшингаа би босгуулад тоногтой би хайртай мэгнэ хүлээж авахаа ойлгуулад 4 жилийн баталгаагаа хүүхдүүдээсээ авчихлаа. Шалны халаалт хүссэн загвар бүх зүйлээ би загчихлаа. Тэгсэн харин хурдан хугацаанд сайхан байшин уралжээ. Одоо ч гэсэн чамайг харсан сайхан бүсгүй дурлажээ. Гүүжээ. Үгүй чи бас энд юу хийж байгаа юм? Хүний хараар хутга шааж явдаг. Олиггүй хүн бай. Чи чинь бас хаанаас гараад ирэв дээ? Яг сайхан бодсон санасан юмаа хийх гэж байхад. Алив гүжээ хэлээ чиний төлөө хинэн хүлэн сэтгэл зүрхээ удал бүхэн эцэст нь би өөрөө нүлээ. Тэгээд юугаа хүсэв хэлээч хүлээсэн бас чамайг нэлээ сэтгэл зүрхээсээ мэд байхад та нар хаагуур байсан байхan гинэт гараад ирдэг кино үнэн сэтгэл гэргэн энэ би лав гайхаад барахгүй байна үнэн гайхаад аргагүй байна. Одоо олонний тэнэл болоод ирэхээр бүгд тэнэн билээ. Одоо хэн нь үнэн хэлээ part хоёрыг та нар хүлээ..